За ажлын хэсэг байраа ажиллаарай. Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 10-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн дадлагын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн дадлагын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн нэгдэх хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2020 оны 8 дугаар сарын 17-ны өдөр нэгдсэн уралдаанаар хийж хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхэр бүх байнгын ороод төсвийн зарлагын хяналтын дэд ороод шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2020 оны 8 дугаар сарын 26-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгэх асуудлыг хилцлээ. Улсын хурлын 2020 оны ээлж сонгуулийн үр дүнд байгуулагдсан шин засгийн газрын бүтцтэй холбогдуулан түмэнчлэлийн дэлхийн нийтийг амарсан халдварт цар тахлын улмаас үүссэн нийгмийн эдийн засгийн урьдчилан тооцоолох боломжгүй нөхцөл байдлыг даван туулах зайлшгүй шаардлагыг харгалзан Монгол Улсын засгийн газраас төсвийн дотоодлын төслийг боловсруулсан байна. Монгол Улсын эдийн засгийн өсөлт энэ оны эхний үеэр 10.7 хувиар, нийт экспорт эхний хагас жилийн байдлаар 28 хувиар, уулуурхай экспорт 25 хувиар, нийт импорт 15 хувиар тус тус буурчээ. Эхний хагас жилийн гүйцэтгэлээр төсвийн орлого төлөвлөснөөс 1.2 их 80 төгрөгөөр тасаж, төсвийн алдагдал 2.1 их 80 төгрөгт өссөн байна. Иргэн аж ахуй нэгж байгууллагыг нийгмийн дадлагын шимтгэл, албан татварын хөнгөлөлт, чөлөөлөлтөд хамруулах дэмжлэг тусламж үзүүлэх хууль эрх зүйн орчныг улсын хурлаас бүрдүүлсний үндсэндэр Монгол Улсын засгийн газраас холбогдох шат дараалсан арга хэмжээг хууль тогтоомжийн хүрээнд авч хэрэгжүүлж, энэ арга хэмжээнд 1.9 их 80 төгрөгийг зарцуулжээ. Мөн төсвийн дэвчиж болох зардлыг хэмнэж, төсвийн үр ашгийг нэмэгдүүлэх замаар төсвийн алдагдлыг багасгах, өрийн хэмжээг бууруулах арга хэмжээг авч хэрэгжүүлэхтэй холбоотой төсвийн ерөнхийлөн захирагчдын батлагдсан хэмжээнд өөрчлөлт оруулах шаардлагатай гэж үзжээ. Төсвийн дотоодлын төсөлд нэгдсэн төсвийн нийт орлогыг 10.7 их 80 төгрөг, нийт зарлагыг 14.6 их 80 төгрөг, нийт орлогоор тооцсон төсвийн алдагдал 3.8 их 80 төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 9.9% байхаар тэнцвэржүүлсэн орлогоор тооцсон төсвийн алдагдал 4.8 их 80 төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 12.5% байхаар тусгажээ. Төсвийн байнгын ороо төсвийн дотоодлын төслийг хилцүүлэхэд бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулан ажилуулсан бөгөөд тус ажлын хэсэг нь ажлын хэсэгт болон байнгын хороонд улсын хурлын гишүүд байгууллагуудаас ирүүлсэн саналуудыг нэг бүрчлэн судлан үзэж, хуульд нийцсэн саналуудыг нэгтгэн томьёолж байнгын орооны хуралдаанаар хилцүүлсэн болно. Төсвийн байнгын орооны хуралдаанаар төсвийн дотоодлын төслийг хилцэх үед ажлын хэсгийн бэлтгэсэн санал нэг бүрийг хилцсэн дэмжсэн юм а. Мөн улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 70-р зүйл заасныг үндэслэн улсын хурлын бүх байнгын хороод төсвийн зарлагын дэд хороо дээрх төслүүдийг хоёр дахь хилцүүлэгт бэлтгэх асуудлыг хилцэж санал дүгнэлтэд төсвийн байнгын ороонд ирүүлсэнийг хуралдаанаараа хилцлээ. Иймэрхүү ажлын хэсгийн болон бусад байнгын ороодын гаргасан зарчмын зөвлөлтөд санал нэг бүрийг улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 70-р зүйлийн 77-р хэсэгт заасан шаардлагыг хангасан хэсгийг нэгтлэн хилцэж олонхийн дэмжлэг авсан, аваагүйгээр нь бүлэглэн томьёолж та бүхэнд хөрвүүлсэн байгаа. Хилцүүлгийн үр дүнд хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнд засгийн газрын өргөн мэдүүлсэн төвшөнд нь хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний ач холбогдол, гүйцэтгэл зэрэгтэй уялдуулан холбогдох өөрчлөлтийг тусгах, мөн зарим төсвийн ерөнхийлөн захирагчийн урсгал зардалд өөрчлөлт оруулахар шийдвэрлэлээ. Төслүүдтэй холбогдуулан Монгол Улсын ерөнхийлөгч Төрийн аудитын төв байгуулах улсын хурлын ардсан намын бүлгээс тусгайсан зарчмын зөрүүтэй санал хэрүүлээгүй болно. Мөн улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 70-р зүйлийн 79, 73 дахь хэсгийг үндэслэн төсвийн шинжилгээний албанаас гарсан үгэлтийг та бүхэнд хөрвүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай
нийгмийн дадлагын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн дадлагын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хоёртой хэлцүүлэлт бэлтгэсэн талаарх тус байнгын орооны танилцуулга зарчмын зөвлөлтөд санал нь томьёолтыг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.